дуудлагын пицца захиалах уу? Аль эсвэл гэртээ өөрийн гараар дуртай жороороо пицца хийх үү? Та сайн ээж, сайн эзэгтэй бол өөрийн гараар пицца хийхээр шийдсэн баха. Тэгвэл анхаарлаа хандуулна уу? Солонгосын Дэв брэндийн пицца жигнэгч шилэн таглаатай, гар халахаас сэргийлсэн халдаггүй бариултай. Диаметр нь 32 см юм а. Хамгийн том пиццаг өөрийн гараар хийж гэр бүлэрээ зоглохоос гадна зочдод айлах боломжтой боллоо. Түлж нааздаггүй сайн чанарын тогоотой зориултын пицца жигнэгч юм а. Пицца жигнэхдээ 1-5 хүртэлх халдаг тохиргооноос сонголтоо хийгээрэй. Энэхүү жигнэгч нь ажиллаж байхдаа амардаг, эргээд халж болох үйл явцыг автоматар үргэлжлүүлдэг тохиргоотой. Шинэхэн бүтээгдэхүүнийхээ чанар чансааг харуулах үүднээс хэрэглэгч таны нүдэн дээр 2 төрлийн пиццаг хийж харуулъя. За ингээд эхлээд хамтдаа махта пиццаг хийж үзцгээе. Пицца жигнэгчээ эхлээд тогон залгана. Дараа нь тогоогоо тослож бэлтнэ. Бэлдсэн гурилаа халаасан тогоон дээрээ дэвсэж өгнө. Хүмүүсийн сонголт өөр байдаг шүү дээ. Одоо пиццаг зузаан гурилтайгаар идэх дуртай хүн байхад харин эсэргээрээ маш нэмгэн гурилтай пиццаг таашаадаг хүмүүс байдаг. Тэгвэл та өөрийнхөө хэрэглээнд тохируулаад одоо гурилаа зузаан дэвсэж болно, аль эсвэл нэмгэн дэвсэж болно. За ингээд гурил бэлэн боллоо. Одоо томат савсаа жигдхэн тарааж тавьж өгнө. Үүний дараа бэлдсэн одоо хяан болоод гахаа маха тавьж өгнө. Та бүхэн мах ихтэй пицца идэхийг хүсэж байгаа бол маха ахиухан тавьж өгснөөр илүү амттай сайхан пицца болох юм а. За дараагийн орц болвол өргөст хэмхийг нэмгэн зүсээд жигдхэн тарааж тавина. За пиццаны бас чухал нэгэн орц болдог мөөгөө бүгдээрээ тавьж өгье. За мөөг бол пиццанд их сайхан амт оруулж өгдөг. Хар болоод ногоон өнгийн оливыг заавал хийх ёстой байдаг. Энэ удаад хар оливыг сонгосон байгаа. За ингээд пиццаны хамгийн сүүлийн чухал орц болох сэрээ бүгдээрээ үрж тарааж тавьж өгье. За сэр их байх тусмаа пицца амттай сайхан болдог тул одоо сэрээ ахиухан хийгээд өгвөл мэдээж таны хийж байгаа пицца амттай сайхан болно. Хамгийн сүүлд нь баг зэргийн давс нэмж өгвөл бас их зүгээр. Аль эсвэл давсны оронд хар перц ч юм уу гоёнд та бүхэн дуртай амтлагчаа хийж болох юм а. Ингээд 15-аас 20 минутын дараа үр дүнгээ харцгаая. Энэ хугацаанд охид бүсгүйчүүдийн дуртай ногоотой пиццаг хамтдаа хий. Эхлээд тогоогоо тогон залгаж халаана. Дараа нь тогоогоо тосолж бэлдэнэ. Пицца жигнэгчэндээ гурилаа тарааж дэвсэж өгнө. Харин одоо соусаа жигдхэн тарааж өгнө. Ногоотой пицца учраас буйцааг хийж өгвөл буйцаа одоо пиццанд их сайхан амт оруулдаг. Тэр буйцаагаа та бүхэн идэх хэмжээгээрээ тарааж байрлуулна. Үүний дараа жижиглсэн цэцэгт байцаагаа нэмж өгье. Мэдээж энэ пиццанд сайхан амт өнгө оруулах үүднээс өнгийн чинжүүг хийхээр бэлдсэн байгаа. Өнгийн чинжүүнүүдэд та бүхэн жигдхэн тарааж тавьж өгнө. Энэ удаад мөөгийг мөн л ногоотой пиццанд оруулж өгсөн байгаа. Мөөг бол пиццаны одоо зайлшгүй байх ёстой орц учраас мөөгөө тавиад өгье. Ногоотой пиццанд хар болоод ногоон өнгийн оливыг заавал хийх ёстой байдаг. Энэ удаад хар оливыг сонгосон байгаа. Үүний дараа эрдэнэ шишийг ногоотой пиццаныхаа орцонд мөн л оруулсан учраас эрдэнэ шишээ зохих хэмжээгээр тарааж байрлуулна. Ногоотой пиццаны хамгийн чухал орц болох хам борогцоог тавилаа. Хам борогцоо бол одоо чихэрлэг хэрнээ маш сайхан тансаг амтыг оруулж өгдөг учраас хам борогцоогоо та бүхэн жигдхэн тавиад өгнө. Үүний дараа сэрээ тарааж байрлуулна. Ингээд 20 минутын дараа амталж үзгэл үлдлээ. Хүүхэд бүр пиццанд дуртай байдаг. Тиймээс охин хүүгийнхээ төрсөн өдрөөр тэмдэглэлт баярын өдрүүдэд дуудлагын пицца захиж хүлээж суухын оронд гэр бүлийнхнийхээ дуртай амттан жороор хамгийн том пицца хийж охин хүүгээ баярлуулах боломжтой боллоо. Солонгосын Дэв брэндийн пицца жигнэгч нь чанар эдлэгээ сайтай тул таны олон жилийн эдлэгийг таах болно. Та захиал бид гэртдээ нь хүргэж өгөх болно. You might want to sing it note for note, don't worry. Пицца хийхэд хялбархан гэдгийг та харлаа. Ердөөл 3 пиццаны үнээр пицца жигнэгчийг худалдаа аваарай. Ингээд хүссэн үедээ дуртай жороороо амтлаг халуун пиццаг хийцгээе.